Иргэд шуурхай зээл нэртэй 1-2 цагийн хугацаанд хурдан гардаг зээл авах нь их байна. Энэ нь гинт мөнгөний асуудал тулгарсан иргэдийг өрийн дарамтад оруулж орон гэргүй болох эрсдлийг дагуулсаар удаж байна. Шуурхай зээл олгогчдод хугацаа сунгах бүрт хүүгээс хүү бодож иргэдийг бухимдуулж байгааг бид сурвалжллаа. Шуурхай зээл нэртэй хаяг самбарууд хаасайгүй байрлуулсан давлаж асуул ямарч зээлийг 1-2 цагийн дотор багтааж гаргаад таны асуудлыг шийдэд өгнө. Гэхдээ энэ нь таны амьдралыг залгуулдаг бүхнээ өрн даваад ард нь дахиад л өртөө үлдэх эрсдлийг дагуулж байна. Жишээ нь иргэн бэ, банк бас санхүүгийн байгууллагатай байгуулсан гэрээнийх нь хугацаа дуусч дахин сунгахдаа хүүгийн нэмэгдэл тооцож өргийн дарамтанд орсон тухай ярьж байна. Зээлдэгч тал барьцаалсан эд хөрөнгийг үнэлэхдээ зах зээлийн ханшаас тал хуваар нь тооцдог байна. Одоо тэгээ миний барьцааны хөрөнгө маань хурааж авна гэж байгаа. Гэхдээ тэр хөрөнгийг бол яг тэр 10 сая төгрөгөндөө биш, тал үнээр нь ерөөхдөө бодож ингээ барьцаагийн маань ингээ миний машиныг тал үнээр нь үнэлээд хурааж авч байгаа. Үлдсэн мөнгөний би тэгэхээр одоо төлөх чадваргүй болчихж байгаа учраас намайг шүүхэд өгнө. Тэгээ шүүхээр явна, хуулийн байгууллагаараа явна л гэж ер нь банкс маань ер нь ярьж байгаа байхгүй. Шуурхай нэртэй зээлийн хугацаа хэтэрч алдан тооцоход үндсэн төлбөрийг нь 2-3 дахин төлөх эрсдэл гардаг. Ийм төрлийн гомдол санал хуулийн байгууллагад ихэрдэг тухай их сурвалжууд ярьж байна. Үүнээс гадна зээлдэгч гэрээгээ сунгах эсвэл өөрчлөлт оруулахдаа тулгын шаардсан зүйл залт нэмэгддгийг өмгөөлөгч хэлж байсан юм а. Банк санхүүгийн байгууллагууд зээл олгож байгаа учраас нэг талын гэрээнийхээ залтуудыг ер нь бол санал болох гэх юм уу да тулгын шаардах юм өслүүд бол байгаа гэдэг. За банк бас санхүүгийн байгууллагуудын тухайд бол зээлийн гэрээний хугацаага сунгасан үсгээс үл хамааран нөгөө хугацаа өтерсэн зээлийн хүү гэдэг энэ хүүгийн хувьд нь бол ерөөсөө явж байгаа гэдэг. Хугацаа өтерсэн хүү гэдэг. Үндсэн зээлээс л аль болох их хэмжээний төлөлт хийхгүй л бол нөгөө дараа дараагийнх нь хугацаа өтерсэн гэдэг юм уу хүү нь бол ерөөсөө ингээд нэмэгдээд ингээд яваад байдаг. Өрийн дарамтанд орсон иргэдийн 50 орчим хувь нь шүүхийн байгууллагад ханддаг байна. Үүнээс өрдөө 20 гаруй хувь нь шийдвэрлэгддэг. Үлдсэн иргэдийн хувьд өрийн дарамтанд орж барьцаалсан эд зүйлийг алдах нь их байдаг байна. Иргэний хувьд бол гэрээ хилцэл за энэ асуудал эдийн болон идэвхтэй ус сохирлттой маргаан бол иргэний хувьд зохицуулдаг хуулийн залттай. Харин энэний цаана одоо мөнгө ах гэдэг юм уу хууль бус мөнгөний хууль бус болгох аль эсвэл хин нэг нь одоо залилэн эхлэх аргаар одоо тухайн иргэнээс гэдэг нь байгууллагаас мөнгө зээлэх асуудал одоо гэмтрэг зөвшөөрлийн шинжтэйгээр бол цагдаа мөрдө шалгах тохиолдол байдаг. За иргэдэд анхааруулхад бол одоо тухайн байгууллагыг одоо тухай тусгай зөвшөөрөл байна уугүй юу? Тим үйл чиглэлээр үйл ажиллагаа явуулаад хэр тогтвор суурьтайгаар ажиллаж байгаа гэдэг бас сайн тодруулах. Зээл авч байгаа иргэд зээлдэгч талтай байгуулсан гэрээг нягтлах хэрэгтэйг холбогд халамныхан зөвлөдөг. Гэхдээ өнөөдөр иргэд унахунаа орон байр гээд байгаа бүхний шуурхай нэртэй зээлийн өрөнд өгч байгаагийн нэг шалтгаан нь хууль эргэцэн орчин бүрдээгүйтэй холбоотойг их сурвалжууд хэлж байна. Иргэдийн мөнгийг хүлж дээрэс нь амьдралаар нь хохироодог энэ байдлыг цэцлэхэд бие даасан хууль эргэцэн орчин бүрдэх шаардлага үүсжээ.